Сайн уу манайхаа. Дараагийн бичлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. Бичлэгдээ орохоос өмнө лайк дараад, сувагт маань subscribe хийж биднийг дэмжихээ мартав. За ингээд бүгдээрээ бичлэг рүүгээ орцгоё. Викер сонсоод гайхах ба. Аян тэр охин гүн ойр өрс. Үнэндээ 2 жилийн өмнө чамааг мадамтай тулалдаж байх үеэс хойш өнөөдрийг хүртэл тэр охин эрлийн багийнхантай хамт гүн ойг шалгахаар ирсэн юм. Тэр чиний мөрийг хайж байсан байх гэж би бодож байна. Чи түүнтэй хамт явах уу гэж асуув. Аян намайг үүнийг өнөөдрийг хүртэл нуусан болохоор Викер надад дургуутсах болов. Хэрв тэр түүнтэй хамт явна гэвэл би яах вэ? Овгийн дүрмийг ашиглан түүнийг явуулахгүй зогсоох ёстой юу? Энэ зүйл хэрэг болох болов уу гэж санаа зовн бодох ба. Викер би буцахгүй гэж хэлв. Аян Викерийн хэлхийг сонсоод маш их тайхах ба. Нэрий гэж юу гэж асуухад Викер тийм ээ гэж хэлв. Аян Викер явах буна гэж бодомд маш их баярсав. Викер эзэнт гүрэн намайг амьд байгааг мэдсэн гэж бодсон ч мдээгүй бололтой. Хүйгоогоос өөрийн хүчээ төгс нууж анзаарагдахгүйгээр буцаж чаддаг болох үедээ би буцах хэрэгтэй гэж бодов. Аяны яриад байгаа тэр эмэгтэй Камис Морг мөн байх. Би түүнийг аварсныг тэр хараахан мартаагүй байгаа хэрэг үү? Эсвэл энэ нь дипломат ажиллагааны нэг хэсэг юм болов уу? Баскервиллийн овог Моргийн эрлийн багийг гүн ойруу нэвтрхий зөвшөөрснийг харуул тэдний холбоо бат бөх хിവэр байгаа бололтой. Миний үхлээр дамжуулан 2 гэр бүл холбоо тогтоосон юм болов. Гүн ойн гадна юу болж байгааг удахгүй очиж шалгах хэрэгтэй гэж бодож байхад гинт гол дотроос авар гуушгины загас гинт үсрэн гарч ирэв. Викер Аян нар тэр яагаад дайрсангүй вэ гэж гайхацгаав. Аян уушгины загас уу? Голоос үсэрч гарч ирж байгааг нь харвал удахгүй борооны улирал иглэх бололтой. Хэмжээг нь ажвал энэ жилийн борооны улирал маш эрт бас их бороотой байж магадгүй гэж хэлв. Викер хүлээгээрэй. Тэр юу вэ гэж асуув. Загсанд нэгэн гадас зоогдсон байх ба. Нээгээд хартал нэгэн арг яс болсон цогцос чадаараа дотор талаас нь хатгсан байв. Аян хувцлалтыг нь харуула Лококогийн ов шүү гэж асуув. Түүн рүү сумаар харуулсан. Бас эсэргүүцсэн мөр байгааг харвал дайрвтай дүрцсэн бололтой. Викер уушгины загас бол үгсэн зүйлийг иддэг тэнэг араатан. Ихтэй энэ арай хачирхалтай юм. Ийм сул дорой хүн яагаад ан хийж байсан юм бол? Тэдний овгийн нөхцөл байдал тийм муу байгаа юм болов? Гүн ойд ямар нэгэн зүйл тохиолдсон байж магадгүй. Очиж шалгах нь муу санаа биш гэж хэлв. Викер Аян хоёр Лококо овгийн нутагт очиход бүх дайчид үхсэн байв. Аян энэ чинь Лококогийн бүх дайчид үхчихсэн гэж юу? Викер улаан толбо үүсэж бөөлжиж суулгасан шинж тэмдэг байд. Гэвч Лококогийн тосгонд руу гад гарсан шинж алга. Хачирхавтай юм. Энд амьд амьтны шинж алга. Хогийн ургамлын тоог айчвал энэ газарт хүн ирээгүй нэлээд удаж. Лококо овог өөр тийшээ нүүчихсэн болов гэж асуув. Аян Викер энд цогцос байна. Энд бас нэг байна гэж хэлсээр эргэн тойрноор явж үзэхэд. Викер пасхон дахь цогцоснууд болон улаан толбо. Бодоод байхад намайг дахин төрөхөөс өмнө энэ үед гүн ойгоор нэг халдварт өвчин тархаж байсан. Үүнийг улаан үхэл гэж нэрлэдэг байсан. Энэ нь бараг бүх зэрлэгүүд болон бусад төрөл зүйлүүдийг устгасан нэгдүгээр зэргийн халдварт өвчин байсан. Биеэр нь дүүр нь улаан толбо үүсэж, бөөлжиж, суулгахаас гадна сул бич өвдсөөр адгуурхнаар өгдөг. Халдвар маш хурдан тархаж, эзэнт хүрний хилээс давсан гэж бодов. Аян бид энэ газрыг хурдан орхих хэрэгтэй гэж хэлв. Энэ бол хараал. Энэ бол бурхны хараал гэж хаширхад. Викер бүү санаа зов. Энэ бол зүгээр л халдварт өвчин гэж хэлв. Аян юу? Тэгвэл бүрч ноцтой юм биш үү гэж асуухад. Викер тайвшир. Энэ тийм ч амархан халдварлахгүй. Аян тэгвэл энэ үнэхээр хараал биш гэж үү гэж асуухад. Викер хэрв чи тэгж их айж байвал эхлээд буцтаа гэж хэлв. Аян тэгвэл би үхнэ. Хэрв чи хараал хүрээд үхчихвэл яах юм бэ? Чамайг шууд үхэж болно гэж хэн хэлсэн юм гэж асуухад. Викер ойлгомжтой шүү дээ. Би өөрөө гэж хэлв. Цогцосны тоог харвал Лококо ов бүхлээрээ сүрээгүй болортой. Лококогийн овшнууд үхсэн хүмүүсийг амьлуулах шийд үлддэг байсан болохоор ийм байдалд хүрсэн байна. Тэд үхгсэд болон өвчтөе хүмүүсийг энд үлдээгээд өөр тийшээ нүүсэн байх гэж хэлв. Би тэдний байрнаас хэлсэтэй зүйлсээс авахар явах тул чи эхлээд явж хаана газар амарч бай гэж хэлв. Аян бурхан минь тэр үнэхээр мэдрэмжгүй юм а гэж бодов. Аян гинт чангаар хаширхад Викер гайхах мөчөд. Викер дахиад юу болов вэ гэж асуув. Аян ийм хараал гэж хаширв. Энд харагдсан хүүхэд байна. Викер бид сухтах хэрэгтэй гэж хаширв. Викер чи ихтэйд явж бай. Би араас чинь очно гэж хэлэхэд.
Айн хүлмэн татчихлаа гэж жүжиглэв. Викир хүүхдийн гадаа төрхийг ажуулаад Лококо овгийнх биш байна. Тэр бас 5 орчим настай бололтой. Тэр хэн нэгний үхэлд гашуудаж байв. Чи хэн бэ гэж асуув. Помериан Лококо бол гал тавууны туслах гэж хэлв. Викир тэгэхээр чи Лококо овгийн боол байсан байх нэ. Чиний нэрийг хэн гэдэг вэ гэж асуув. Помериан гэж хэлэх ба. Викир эзэнт хүрний нэр байна. Тэр Лококочуудад олзлогдсон эзэнт хүрний хүүхдүү гэж бодов. Хүүхэд Помериан за Баскервилл гэж хэлв. Викир маш их цочирдно. Чи дөнгөж сая юу гэсэн бэ гэж асуухад Помериан ла Баскервилл гэж хэлв. Викир Баскервиллд 3 өөр дундаж нэр байдаг. Салаа гэр бүлээс гаралтай хүмүүст өгдөг Ван хэмээх дундаж нэр. Үндсэн гэр бүлийн эрэгтэйчүүдэд өгдөг Ле хэмээх дундаж нэр. Баскервилл голдуу эрэгтэйчүүдээс бүрддэг тул олон ашиглагддаг хүч үндсэн гэр бүлийн эмэгтэйчүүдэд өгдөг дундаж нэр байдаг нь Ла юм гэж бодов. Помериан ла Баскервилл. Ла гэдэг дундаж нэр. Гэр бүлд ийм дундаж нэртэй хүн олон байдаггүй гэдэгт би итгэлтэй байна гэж бодов. Айн Викир түүнийг хараадах энэ чиний овгийн бэлгэдэл биш үү гэж асуухад Викир өршөөгөрөө гэж хэлээд зүйлтийг авч үзэхэд Викир байж боломгүй юм. Хүйгөө Ле Баскервилл гэж байхав. Энэ хүн яагаад энд? Энэ зураг дээр хүмүүс хэн бэ? Тэд чамтай ямар холбоотой юм бэ гэж асуухад Айн чи тэгэж асуугаад хүүхэд хариулна гэж бодоо юу? Чи инээмсэрлэж асуух хэрэгтэй гэж хэлв. Викир би дэндүү цочирдсандаа болоод сэтгэл хөдлөлөө барьж чадсангүй. Энэ хүүхэд ямар ч буруу зүйл хийгээгүй. Викир жаахан тайвшраад инээмсэрлээд энэ зураг дээр хүмүүс хэн бэ гэж асуув. Айн боол минь чи тэгэж инээж чаддаг байсан юм уу гэж байхав. Помериан ээж, эмээ, өвгөө гэж хэлв. Викир өвгөө гинэ. Тэгвэл үйлчлэгч Берриморын хэлсэн зүйл үнэн байж болох нь гэж бодов. Берримор үнэн дээр овгийн тэргүүн анхны эхнэх хатагтай Роксанада маш их хайртай байсан. Тэр өвчнөр өөд болсон ч овгийн тэргүүний зан чанар өөрчлөлдөх гол шалтгаан биш байсан. Тэдний дундаас гарсан цорын ганц цусан төрөл болох хатагтай Пенелопег зэрлэгүүд хулгайж одох үед тэрээр бүрэмсэн өөрчлөгдсөн. Овгийн тэргүүн түүнийг олохоор хил рүү нүүсэн ч ямар ч мөр олоогүй. Үүнээс хойш Хүйгогийн зэрлэгүүдийг үзен ядах үзэл нь галзуурал шахан болж тэрээр зөвхөн тэднийг устгахын тулд амьдардаг хүйтэн цуст алуурчин машин болсон. Би дэндүү утгагүй зүйлгээд зүгээр л тоолгүй өнгөрөөсөн ч амьд нотлогоо нь яг энд байна гэж бодов. Хүйгогийн хайрлж байсан цорын ганц эмэгтэй Роксанагийн охин Пенелопе, түүний охин Помериан. Хэрэв миний таамаглал зүг бол энэ охин Хүйгогийн шууд цай охин мөн ба. Одоо өөрийн хүүхдүүдэд зэвсэг мэд үздэг Хүйго, зэрлэг цустай мэддэг Хүйго, зэрлэг цустай Зэ охиноо харуул ямар царай гарах бол гэж бодов. Викир Лококо овог чамтай сайн харьцдаг байсан болохоор одоо надтай хамт яв гэж хэлээд би зөв инээмсэлж байна уу гэж бодов. Помериан ээж, үс, нүд, ижилхэн гэж хэлв. Викир тийм ээ, Баскервиллийн хүмүүс бүгд нилээ төстэй байд юм. Чи намайг авга ах гэж дуудаж болно гэж хэлэхэд Помериан авга ах би чамтай хамт явъя гэж хэлв. Викир тэр ганцаараа үлдэхээс айж байгаа юм болов уу гэж бодов. Үзэгдэл шилжиж Помериан Викиртэй хамт амьдарч байх ба Помериан майхнаас авгаха та хаан байна гэсээр гарч ирэн Викирийг тэврэн авах ба. Викир тэр надад сэтгэлийн нээсэнд баяртай байгаач хүүхэд асгах нь миний бодож байснаас илүү ядармаар юм байна. Энэ охиныг баалах тосгонд үсгэж босхгүй. Хүүгөөгийн хараанаас гадуур газар байх хэрэгтэй. Би түүнийг ядаж эзэнт хүрний соёлтой газарт үсгэх хэрэгтэй. Павловоос тусламж хүсэх хэрэгтэй байж магадгүй. Би дараа нь гүн ойворхиж хот руу нэг удаа явах хэрэгтэй болно гэж бодов. Үзэгдэж шилжиж овгийн ахлагчийн гэрт хурал болж байх ба овгийн ахлагч. Тэгэхээр халбавт өвчин тахаад байгаа байх нэ. Удахгүй борооны уйдралт эхлэх гэж байна. Энэ үнэхээр асуудал үүсгэх нь. Хэрэв борооны уйдралтын туршид халдварт өвчин үргэлжилсээр байвал хохирол улам ихснэ гэж хэлэхэд ахил маань овгийн ахлагчаа энэ бол халдварт өвчин биш, харин хараал байна. Хараалыг тайлж чадвал бид үүнийг засаж чадна. Одоо л агуу дахид өргөх цаг гэж хаширв. Айн энэ хараал байх ямар ч үндслэл байхгүй. Бид одоо шууд тосгоныг орхиж өөр газар руу нүүх хэрэгтэй гэж хэлв. Овгийн ахлагчид нүүх сонгогт байж болохгүй. Өвөг дээдсийн маань шарил оршин байгаа ариун газрыг бид яаж зүгээр хаяад явж чадах юм бэ? Энэ бол бидний сүүлийн 200 жилийн турш амьдарч ирсэн барокийн газар нутар шүү дээ гэж овгийн хөгшчүүл эсэргүүцв. Нөгөө талаас овгийн залуус
Хэрв халдварт өвчин тархаж бүх хүүхдүүдийг хөнөөвөл та нар яах юм? Тэгвэл бидний ирээдүйг хэн үргэлжлүүлэх юм бэ? Өвөг дээдсийн шарилыг хамгаалах гэж байгаад ирээдүйн маань үр үндэс өгөө болж магадгүй байна гэж эсэргүүцв. Бусад гишүүд хараал, энэ бол гарцаагүй хараал гэж хашгиралдав. Хачин хэлбэртэй мөөг идсэн ч ийм зүйл болж болно шүү дээ. Бид тэдний булш бунхныг хайхамжгүй арчилсанд өвөг дээдсийн маань сүнс хилэгнэж байна. Энэ хорыг дамжуулж байгаа ямар нэгэн шавж гарцаагүй байгаа. Овгийн ахларч шийдвэрээ гаргаж өгөөрэй гэж гуйв. Овгийн ахларч хариу гэллэггүй хэсэг зуур бодов. Викер улаан үхэл. Улаан үхэл нь урд өмнө эзэнт гүрнийг орвоогоор нь эргүүлж нөхөж баршгүй хохирол учруулсан хар үхэл шиг аюултай байсан. Энэхүү аимшигт тахад үнэхээр галзуу мэт тархаж эцэст нь эзэнт гүрний нутагт эвсгэрт хүрсэн. Эзэнт гүр нь аюулгүй үлдэж чадсан шалтгаан нь Морговгийн Камис тахлын тархавтыг зогсоохын тулд галын хан босгож Куа Вадис хэмээх бурханлаг ариун овгоос илгээгдсэн Гиген дагин Долорес өөрийн юр бусын хүчтэй ариун хүчийг ашиглан тахлыг устгасанд оршиж байсан. Гэвч эмчилгээний хүрээ зөвхөн эзэнт гүрний дотор л хязгаарлагдаж байсан бөгөөд Лерүүж, Ленуар уул болон гүн ойд амьдардаг ихэнх зэрлэгүүд үхэж үргэцсэн. Энэ нь Баскервиль овгийнханд ашигтай нөхцөл байдлыг бүрдүүлсэн. Гүн ойн экосистемд чухал үүрэг гүйцэтгэдэг байсан зэрлэгүүдийн овгууд үгүй болмогц. Доод зэрэглэлийн чөтгөрийн амьтдын тоо толгой урд өмнө хизээж байгаагүйгээр хурдцтай өсөж, энгийн иргэдийн амь насыг олноор нь авч утсан мангасуудын давлгааг үүсгэсэн юм. Хэд хязгаарыг хамгаалдаг Баскервилийн овгийг эдгээр мангасуудыг дарангуулж эхлэхийг эзэнт гүрнээс шаардсан. Эцэст нь Баскервилийн овг хилийг амжилттай хамгаалж чадсан бөгөөд үүний ачаар Хуйгогийн улс төрийн нөлөө маш хурдтайгаар өссөн. Викер гараа өргөд би улаан үхлийг зогсоох аргыг мэднэ гэж хэлв. Үзэгдэл шилжиж нэгэн гоблиныг тамзаж байх ба үнэхээр улаан үхлийн халдвар авчихсан байна. Халдвартай усанд хийсэн бүх гоблинууд улаан үхлийн халдвар авчихлаа. Викер яг чиний гиснэр байна. Улаан үхэл үнэхээр усаар дамждаг хэрэгүү гэж асуув. Викер тэгэлгүй яах вэ? Бохирдсон ус бол халдвар тархах хамгийн том шалтгаан. Гэхдээ усыг нэгэнд бослогчход ямар ч асуудалгүй болно. Тэгэхээр бослогсон ус зүгээр байх нэ, тийм үү? гэж хэлээд бослсон усанд дахиад нэг гоблин идүрэхэд энэ шууд үхчихлээ гэж гайхав. Викер мэдээж шууд үхэн бослогсон хүйтэн усанд хийж үз гэж хэлв. Ойд хулаа гэж хэлээд хүйтэн усанд дүрээд гарахад гоблинууд зүгээр байх ба. Үнэн байна. Хэсэг хугацаа өнгөрсөн ч гоблинууд улаан үхлийн халбар авсангүй. Бид улаан үхлийг дарангуулах аргыг олчихлоо. Ус л хамгийн гол хариулт байж. Тэгэхээр чиний хэлж байгаагаар бид буслахсан ус ууж байвал халбараас сэргийлж чадна гэсэн үг үү гэж асуухад овгийн ахлагч сайн ажилласан. Чиний ачаар бид хонглын үзүүрт гэрэл ож харлаа. Чин сэтгэлээсээ талархаж байна гэж хэлв. Викер бид хараахан сонор сэрэмжээ алдаж олохгүй. Энэ нь бидний нүд эсвэл ямар нэгэн саст бүрхөвчээр нэвтэрч чадахгүй. Гэхдээ амьсгалын замаар дамжих чадвартай тул үүрээр манан татах үед заавал болгоомжтой байгаарай гэж сануулв. Анхан хин нэг нь үүнийг хараал гэж хэлээд байлаа да гэж асуухад. Ахил маань тэгэхээр улаан үхлээс сэргийлэх арга нь уснаас хол байх хэрэггүй. Удахгүй борооны уйдрал эхлэх гэж байхад бид уснаас яаж хол байж чадах юм бэ гэж уурлан асуухад. Бусад хүмүүс үнэн дээр тийм л дээ. Бороо орохоор голын ус хальж агаар чиглэг усна. Урдчлан сэргээд гарах хэмжээний дагуу усаа буцалгаж биеэ угаах аргуудад хязгаарлалт үүсэх болно. Тийм учраас л бид тосхоныг нүүлгэн шилжүүлэх хэрэгтэй байна гэж хэлэхэд. Ахил маань өвөг дээдсийн маань шарил байгаа газрыг орхиж болохгүй гэж би хэлээгүй лөө. Чи ахмадуудын зөвлөлийн үгийг үүд консордож байгаа юм уу гэж асуув. Викер базаахын нутаг дэвсгэрээс нүүхгүй байх өөр нэг арга би шүү дээ гэж хэлэхэд. Ахиж маань гайхах мөчөд үзэгдэл шилжиж Лерүүж Ленуар ууланд борооны уйдралт хэллээс. Гол мөрөн хальж урд өмнө нь тэгш тал байсан газар нутаг намагтай асар том ширүүн усал болон хувирав. Гүн ойн доторх энэхүү аадар бороо нь бүр хамгийн өндөр наснууд ч урд өмнө хизээж харж байгаагүй тийм зүйл байлаа. Ингээл гүн ойн доторх бүх зүйл усанд автсан юм. Баллаг тосхоноос бусдна. Баллагийн иргэд модон дээр гэр барьсан байх ба овгийн хүмүүс ийм их бороо орсон ч босхом усанд автсангүй. Энэ бүхэн түүний ачаар байлаа. Баллагийн иргэд. Викер чиний ачаар тосхон усанд автсангүй.
Баярлалаа. Бид чиний үгийг сонссон нь үнэхээр зөв болж бич хэлв. Викер Баллакийн нутаг дэвсгэрт олон өндөр мод байсан нь үнэхээр сайн хэрэг боллоо. Бид борооны үйлдвэрлэлийг даван туулж чадах байх хэмээн бодов. Помериан аваг. Аха, би тантай хамт баймаар байна. Бич хувь. Викер доошоо харахад усан дотроос авраг загсны сүүдэр олж хараад "Хөөе, аюултай" гэж хаширв. Баллакийн иргэд гайхах мөчөд авраг загс гинт уснаас үсрэм тэдэнд рүү дайрав. "Айн, зайлж үз. Муу хараалагдсан муур загс." Викер, "Эн чинь мөшөөсөө мөн үү?" гэж Айнаас асуув. Айн, "Энэ хавьдаа л олон 10 жилийн турш хаан гэгдэж байгаа амьтанда. Бид үүнийг хаан загас гэж дуудтiam" гэж хэлв. Загас ахын тэдэнд рүү дайрахад Викер, "Бидний тийм их хичээж босгосон гэр орныг сүйтгэн гинэ. Би чиний энэ зуршлыг засаад өгье" гэж хэлээд. Баскервиллийн 6 дугаар техник гэж хэлэн дайрав. Зарас ус руу буцсан орж яваад өгөв. Озохын иргэд, "Вау, Викер хааныг хөөчихлөө. Тэр биднийг ер нь хэд дэх удаага аварч байгаа юм бэ? Викер, чи бол Балакчуудын баатар шүү" гэж хашгилдав. Ахижмал хараад дургуутсгээ илэрхийлэх ба хажууд нь ахун чимээгүй ширтэн. Айн Викерийн махтууж байгааг хараад баярлаж байх. Үзэгдэл шилжиж, Викер Айн Помериан 3 гэртээ хоол идэж байх ба Помериан, "Амттай байна авгахаа" гэж хэлв. Викер, "Айн, би чамаа гэртээ урьснаа санахгүй байна" гэж хэлв. Викер, "Би чамд зориуж хувь бэлдээгүй шүү" гэхэд Айн, "Ийм сайхан үнэр гарч байгаа газрын хажуугаар зүгээр өнгөрч чадсангүй. Боолынх нь бүх зүйл эзнийх нь байдаг юм. Чинийх бол минийх" гэхэд Викер, "Би боол биш гэж би чамд хэдэн удаа хэлэх ёстой вэ" гэж асуув. Айн, "Жижиг сажиг зүйлд битгий аш холбогдол өгөө" гэж ярилцаж байхыг хараад Помериан авгах Айн хоёр яг гэрэлсэн хосууч шиг харагдаж байна гэж хэлв. Айн, "Ваах, тийм биш үү? Чи үнэхээр игдүүтэй юм аа" гэж баярлав. Викер, "Тэр хоёр хизээ ийм дотн богчсон юм бэ" гэж гайхаж байхад гаднаас ахун орж ирв. Айн, "Чи энд ямар хэрэгээр ирв" гэж асуув. Ахун, "Викер, хэрв чи бол үүнийг чадах байх гэж бодоод би энд ирлээ. Чи тосхоныг олон удаа аварсан шүү дээ. Ууж байна Викер, ууж байна. Миний дүүг аварч өгөөч" гэж уйжангүй. Викер энэ хизээнээс ifсэн бэ гэж асуув. Ахун өчигдрөөс барилгын ажил зөрүүж мод суулуулж байхад тэр намаг руу орсон байх гэж бодож байна. Ахад бол үргэлж хүмүүс тусалдаг нинжин сэтгэлтэй хүүхэд байгаа гэж хэлв. Айн Викер, "Чи яахыг мэдэж байна уу" гэж асуухад Викер гэж бодож байхад Ахил маань өвгийнхөө үгийг сонсохгүй явсных нь л түүнд яг таарчээ. Үүлийн үр гэж үнийг л хэлнэ. Тэр эзэнт хүрний тагнуулын навшийн үгийг сонсохоор ийм зүйл болдгийм гэж хэлэхэд ахун өгөө та дэндэж байна гэж хаширв. Ахил маань дууга хураа гэж хэлээд ахуныг алуудаад ав. "Хэрэггүй навш. Чи яг эцэг ихтэйг адилхан юм. Би үүнийг олон удаа хэлсэн. Энэ бол бурхны хараал. Үүний хариулт нь үг дээдсийн дахид өргөх ёслолыг үйлдэх явдал. Эзэнт хүрний хүнд бууж өгч Баллакийн нэрийг бүү бузрал. Нэгэнт байдал ийм хүрсэн тул матриарх үүнийг гарцаагүй зөвшөөрөх болно" гэж хэлээд аваад өгөв. Ахун ойлын яахаа мэдэхгүй зогсох ба Викер, "Хэрв эмчилгээний тухай ярьж байгаа бол нэг арга бий" гэж хэлв. Ахун, ах хоолын хэрэгэлдэг тавилгуудыг буцалсан усаар ариутга. Дараа нь гэр доторх болон эргэн тойрондох шавж сарсан багваахануудыг хөөхийн тулд түүдэг галд нүүрстүүл. Бидэнд цаг хугацаа хожихын тулд ах хоол өвчнөд тэмцэх орчныг бүрдүүлэх хэрэгтэй байна. Чи үүнийг хийж чадах уу гэж асуухад ахун Викер, "Чи үнэхээр ах хоолыг аварч чадах уу" гэж асуув. Викер, "Тийм ээ" гэж хэлв. Айн, "Чи үнэхээр энийг хийж чадах уу" гэж асуухад Викер, "Тийм ээ, чадах байх. Гэхдээ үүнийг хийхин тулд надад чиний тусламж хэрэгтэй байна" гэж хэлв. "Намайг гүн ойгоос гаргаж өг. Тэгвэл би халдварт өвчний эсрэг эм олж чадна" гэж хэлэхэд Айн, "Ийм зүйл битгийр. Чи Баллакийн гишүүн гэж хүлээн зөвшөөрөгдсөн ч харь газар руу явхад нөхцөл байдал бий. Миний зарчимч ээж үүнийг зөвшөөрөх ямар ч боломжгүй" гэж хэлэхэд Викер, "Тийм ээ зарчимч. Матриарх ах хоолыг орхих бах. Хэрв энд байгаа хүмүүс нууцыг хадгалж чадвал би хүнд ч мэдэгдэхгүйгээр сэмхэн гараад ир чадна. Намайг явуулах уу?" Айн гэж асуухад Айн би гэж түүтэрч гацхад үзэгдэл шилжиж Викер охиныг аваад ойвоос гарахаар явж байх ба Викер, "Чи яагаад намайг дагаад байгаа юм бэ? Чи намайг нууцаар явуулсан биз дээ" гэж Айнаас асуув. Айн, "Хам пивцгай" гэж хэлв. Викер, "Чи миний замд саад болно." Айн, "Тэгвэл чи хаач гэж байгаагаа надад хэлчихэл дээ" гэж хэлв. Викер татгалзав. Айн,
Тэгвэл чи яагаад Померианыг авч явж байгаа юм бэ? Чиний гарт илд гарч ирэхэд мөн чи улаан өвчгийн талаар мэдэж байхад би асуугаагүй. Энэ бол гэж 30 дусамжуудаа санав. Чи надад хариултыг нь хэлчихвэл алга болчихно. Зөвхөн нэг зүйлд хариулж өгөөч. Чи буцаж ирнэ бидтэй гэж асуухад Викер би буцаж ирнэ гэж хэлээд яваад өв. Айн амлалтандаа хүрээрэ гэж хэлв. Үзэгдэл шилжиж Андердог хотын төв байранд Павлов санаа алдан суух. Павлов аль хэдийн харанхуй болчихж. Хичнээн их бичиг цаасны ажил хийсэн ч тоон ерөөсөө цөөрөхгүй юм. Тэр үед үнэхээр сайхан байжтэй. Дид конслыг энд байхад ажил ядармаар байсан ч хөгжихтэй байсансаа. Би одоо хүртэл итгэж чадахгүй байна. Дид конслыг өгчихсөн гэж бодохоор. Би түүнийг санаж байна гэж бодон цонхоор ширтэж байхад нь гинт цонхон дээрээс Викер намайг дуудаа юу гэж асуув. Павлов сүнс харсан мэт гайхав. Викер ойрт сонин сайхан юу байна? Ерөнхий нарийн бичгийн дарга Павлов гэж асуув. Үзэгдэл шилжиж Викер Павловт болсон явдлаа ярьсан байх ба. Павлов тэгэхээр чи гүн ойгоос ирсэн мангастай нүүр тулж хүнд бэртэд аваад зэрлэгүүдтэй хамт байсан байх нэ гэж асуув. Викер тийм ээ гэж хэлв. Павлов юутэйч чи өөрийгөө сүнс биш гэж хэлэх гээд байна уу гэж асуухад Викер тийм болохоор чи тэгж удаан цочилд орсон эргүү. Та хിവэрэд байна шүү. Ерөнхий нарийн бичгийн дарга Павлов гэж хэлэхэд Павлов усан өдрөн би үнэхээр их баяртай байна. Таныг амьд байгаад. Гэхдээ тантай усны дусал шиг адилхан энэ хүүхэд хэн бэ гэж асуув. Магадгүй таны болон зэрлэгүүдийн дундаас гарсан хүүхэд юм биш үз гэж асуув. Викер бид нэг цусны шугамтай болохоор адилхан харагдаж байгаа юм. Гэхдээ чиний бодож байгаа шиг зүйл биш шүү гэж хэлэхэд Павлов тэгэхээр тэд нэг цусны шугамтай мөртлөө миний бодож байгаа шиг зүйл биш байх нэ. Одоо бүр илүү сонирхол татчихлаа гэж бодов. Викер намайг байхгүй хойгуур энэ хүүхдийг харж хандаж чадах уу? Түүний нэрийг Помериан гэдэг. Нэгэнт ийм зүйл болсон тул түүнтэй хамт суур боловсрол эзэмших нь чамд хэрэг болно. Павлов танаас тушаал аваагүй удажээ. Үүнийг надад даатгач гэж хэлв. Викер гэхдээ ерөнхий нарийн бичгийн дарга Андердог хотын ажлыг ганцаараа дааж явахд хэцүү биш үү? Хэрв тусламж хэрэгтэй бол Венди очиж ол гэж хэлэхэд Павлов Синди Венди гэдэг чинь 2 жилийн өмнө хэргийг нь хөнгөж сулсан. Өнөөх гэмт хэрэгтэн биш үлээ. Гэхдээ би түүнийг яаж олох вэ гэж асуув. Викер намайг өрөөндөө байхдаа тэр охинд 10 тэрбумыг өгч байсныг санаж байна уу? Павлов санзгүй яах вэ? Та тэр мөнгийг цэцэр зардаг байсан Жюдид өгсөн шүү дээ гэхэд Викер түүнийг дэмжих хинч байхгүй учраас түүнд ойртоход хялбар байх болно. Венди тэр хүүхэдтэй хамт явсан байх ёстой. Хэрв Венди хамтарч ажиллахгүй бол чи түүнд намайг амьд байгаа гэдгийг хэлээрэй. Тэр надад үртэй учраас туслах болно гэж хэлв. Павлов ойлголоо. Гэхдээ дид консул та хизээ эргэж ирэх вэ гэж асуув. Викер би хийх ёстой зүйлээ дуусгаад эргэж ирнэ. Надад бас биелүүлэх ёстой амдавт бий гэж хэлээд. Анхны улаан өхлийг тэрхүү авгийн ганц тусал ариун усаар л хурдан эмчлэх боломжтой. Тэгэхээр миний юу хийх ёстой нь тодорхой боллоо. Би шашны ариун Куо Вадис авг руу явна гэж бодов. Үзэгдэл шилжиж нэгэн барилга руу орох гэж байгаа худалдаач нь харуулж одоо зөрүүзэн замыг хав. Харуул. Бид төрмийн шалгалт хийх болно. Та нэгдүгээр давхрын тосны дэлгүүрийг ажилуулдаг ноён Жозеф байна шүү дээ. Та юу авч ирсэн бэ гэж асуув. Жозеф. Тос байгаа юм. Миний импортын зөвшөөрөл дээр биччихсэн байгаа. Харуул. Дотор нь юу байгааг шалгаж болох уу гэж асуув. Жозеф. Пүүх, би энд маш олон удаа ирдэг шүү дээ. Заавал шалгах хэрэг байгаа юм уу гэж асуув. Харуул. Дээд албан тушаалтнууд албан ёсны журмыг чугарчилд юм. Алийг нь нээх ёстой вэ гэж хэлээд шалгах ба. Харуул. Нэг торхыг нээх ба Жозеф. Бүх зүйлээс яг түүнийг нь гэж бодон сандрахад. Харуул. Торхыг нээгээд энэ зүгээр харагдаж байна гэж хэлв. Харуулууд. Зүгээр байна, өнгөрч уулна. Сент Микад тавтаа морил гэж хэлв. Жозеф. Пүүх гэж санаа алдав. Цааш жаахан явж байгаад та одоо гарч ирж уулмаа гэж хэлэхэд порхон дотроос тостой хутавцсан баг зүүсэн Викер гарч ирэв. Жозеф. Та таныг Сент Микаар оруулна гэсэн амлалтаа биелүүлсэн болохоор одоо явж уулна эстэй гэж асуухад Викер. Түр хүлээ. Энэ миний амлсан үхэр баавгаан соёо байна. Жозеф. Та танд баярлалаа гэж хэлээд түүнийг 2 цагаас илүү хугацаанд тосон дотор шомбож байсан гэж бодохоор тэр хүн биш байх тийм үү гэж бодов.
Викир бага тайжан пүүх 7 минутын турш шумбсан стих полоос хойш ингэж удаан шумбсан анхны тохиолдол боллоо. Юутэйч би Quo Vadis-ийн нутаг дэвсгэрт амжилттай нэвтэрч чадлаа. Сент Мека. Quo Vadis овгийн төв хот. 160 мянган хүн амтай. Сүм хийдийн нөлөөгөөр бэлгийн дур хүсэл, шунавт ачаалыг маш ихээр хязгаарладаг. Шалан дээр агт байсан ч тэд зүгээр л хажуугаар нь өнгөрдөг. Иргэдэн дэг журам, олон нийтийн ам олон тайван байдлыг ухамсарладаг тул дүрмийг чанд баримталдаг. Бодоод байхад цагны самхагийн хонх дуугарах үед тэд асгахаа болж залбирдаг хачин үйлдэл хийдэг. Ийм амьсгал боогдом газар тэд яаж амьдрч чаддаг байна гэж бодов. Викир улаан үхлийн халдварт бактери нь ахуйны цус, хүйс нулимсанд агуулдаг. Энэ нь маш өндөр халдвартай тахал тул үүнийг худаг руу цутгал хүмүүс шууд халдвар авах болно. Хэдийгээр энэ нь туйлширсан арга боловч нөхцөл байдал маш яаралтай бөгөөд минут, секунд бүр үнэтэй байна. Энэ бол шашны ариун нутаг дэвсгэр тул хохирч гарахаас өмнө тэднийг аврах болно гэж бодоод Викир халдварыг худаг руу хийж байх ба. Хүүхдүүд. Хөөе чи хэн бэ гэж асуув. Хүүхдүүд. Хотын хажууд нэг сэжигтэй хүн байна. Зүгээр л явцгаая. Тэр аюултай харагдаж байна гэхэд Викир. Хүүхдүүдээ сайн сонс. Энэ худаг хараагдсан. Энэ худгийн уснаас уусан хэн боловч үглээс мувтахгүй. Миний үгийг сайн санаж яв гэж хэлв. Хүүхдүүд. Сүнс байна. Сүнс хударт хараад хийчихлээ. Ваа, би хизээч үүнээс уухгүй гэж хашгирн гүйлтэн зогтов. Викир. Үүгээр хүүхдүүд худгаас ус уухгүй байх болно гэж хэлээд нөгөө айны харуулж байсан хутгийг базар зовгоод. Үхлийн аюултай хоророо алдартай Левиафан овгийн үлдээс нь Чинжаал хутаг. Нөхцөл байдлаас дүгнэхэд гүн ойд улаан үхлийг тараасан хүмүүс Левиафан овгоос өөр хинч биш. Шашны ариун овг болон үхлийн аюултай хорны овг хоорондоо эртнээс таарамжгүй харилцаатай байсан тул үүнээс болж том тэмцэл дэгдэх байх. Миний бэлтгэл ингээд дууслаа. Одоо ариун ус урсах цаг бараг болчихлоо. Тэгэхээр гэгээн дагин долоороос давуулцахаар явах уу гэж бодсноор энэ хэсэг дуусдаг. Энэ удаагийн Parf Mine энхүү тусаж байна. Лайк дараад, Softman subscribe хийж биднийг дэмжихээ мартаваа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.